Монгол улсын шатар сайд улсын онцгой комиссийн дарга инх төвш өнөөдөр коронавирус цар тахлын голомтод ажиллаж байгаа. Халдвар төвчин судлын үндэсний төвийн эмч ажилтнуудад түрээслэх дүмчлэх болцолтой орон сууцаар хангах батламжийг гаргууллаа. Засгийн газраас төрийн үйлчилгээний болон төрийн тусгай албан хаагчдыг түрээслэх дүмчлэх хэлбэрийн орон сууцаар хангах тухай тогтоолын төслийг баталсан. Энэ хүрээнд 1500 орчим төрийн албан хаагчийг орон сууцаар хангах юм байна. Дэлхийд аяар хурдастай тархаж байгаа цар тахлаас урьдчилан сэргийлж гаднаас зөөвөрлөгдөн ирсэн халдварыг дотооддоо тархахгүй тулд өдөр бүр эрсдэлт нөхцөлд ажиллаж байгаа ажилтан албан хаагчдын хөдөлмөр зүтгэлийг үнэлж түрээслэх дүмчлэх орон сууцаар хангаж байна. Үүнд эрүүл мэнд цагдаа, онцгой, хил хамгаалах, гайл, батлан хамгаалах, тагнуул зэрэг голомтод ажиллаж байгаа хүмүүс хамрагдах юм байна. Та бүхний одоо хүчээр өнөөдөр Монгол улс энэ аюултай цар тахлыг дотооддоо алдчаагүйгээр ингээд явж ирж байна. Энэ талаараа бол бас дэлхийд тодорхой хэмжээний жишэг болоод ингээд явж байгаа. Тийм учраас Монголын төр бол зүтгэсэн хүндээ, сайн ажилласан хүндээ, санаачлаг гаргаж ажилласан хүмүүсээ бол харж үзэх ёстой. Онцгойлон харж үзэх ёстой. За энэ дээр Монгол улсын улсын их хурл, Монгол улсын ерөнхийлөгч, Монгол улсын засгийн газар бүгдээрээ одоо санал нэгдэж байгаа. Сардаа байрныхаа мөнгийг төлөөд тэгээд орон байртай болох болцоотой болно гэдэг бол энэ их үнэхээр бас хүний амьдралд тохиох алтай агшин их сайхан хүч юм байгаа. Ялангуяа их орныхаа төлөө энэ аюултай коронавирусаас ард юм уу сарны хамгаалах үүсэж итгэж байгаа олон сайхан хүнийг хийх бүтээх хэрэгмэл төрүүлсэн ар гэрийнхээ баярлуулсан ийм сайхан одоо үйл ажиллагаа үргэлж хийнэ. Халдвар төвчин судлын үндэсний төвийн коронавирусын голомтод ажиллаж байгаа ихэмт совилогч, судлаач, үйлчлэгч, жолооч зэрэг 10 хүн түрээслэх дүмчлэх болцолтой орон сууцтай болж байна. Халдвар төвчин судлын үндэсний төв 800 гаруй албан хаагчтай бүгөөд өөрийн орон сууцгүй түрээсийн байранд амьдарч байгаа дээрх 10 албан хаагчийг хамт олон нь сонгосон гэдгийг нэмэхүү дарга онцолсон юм а. Эрүүл мэндийн салбарт бол 2011 оны 1 сарын 1-ээс хойш халдвар төвчин судлын үндэсний төв тасралтгүй ажиллаж байгаа. Би одоогор их нэртиг бол хашаа хашаанд амьдардаг байгаа. Одоо тэгээд одоо байранд орох болсондоо бол маш залуу гэр бүлийн хувьд бол маш баяртай байна. Нямхүү захиралтай маш их баярлсан. Та нар бием бод сайн гадагшаа халдвар алдаж болохгүй шүү. Хувцаан сайн хүмүүс гэдэг үгийг бол айгүйх сайн хэлдэг байсан. Тэгээд одоо маш их баярлаа гэж хэлдэг. Түрээслэх дүмчлэх хэлбэрээр орон сууцанд орж байгаа иргэдэд урьдчилгаа төлбөрийн хувьд уян хатан байхаар зохицуулж байгааг шатар сайд онцолсон. Ингэхдээ тухайн хүн өөрийн боломжид тулгуурлан урьдчилгаагаа өгнө. Мөн сар төлөх төлбөрөө өрхийн орлогодоо нийцүүлэхээс гадна түрээсийн гэрээг аль болох урт хугацаатай байхаар шийдэж байгааг тод утгасан юм а. Орос Албани улсын ерөнхий